Сайн байцгаана уу хүүхдүүдээ. 2 дугаар ангийн эрүүл мэндийн хичээл эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн хичээлээр зүв суухын ач тусын талаар та нартай ярилцъя. Хичээлийн хэсэгт бүгдээрээ эрүүл мэндийнхээ дэвтрийг үзэг харандаагаа бэлдээд хичээлдээ идэвхтэй анхааралтай оролцоорой. Бид хичээлийнхээ явцад ямар дэгийг баримталдаг вэ? Анхааралтай сонсох, чөлөөтэй ярих, ойлгож унших, хамтран ажиллах, зөв суух, цэвэр сайхан бичих гэсэн дэгийг баримталдаг. Тэгвэл зөв суух гэхээр та нарт юу бодогдож байна вэ? Самбарт ирэх зургийг ажиглая. Эдгээр суусан хүүхдүүдээс аль нь зөв суусан байна вэ? Бүгдээрээ зөв бурууг нь олж ярилцъя. Эхний хүүхдийг харъя. Эхний хүүхэд нуруугаа тонгоолгож өхтөж суусан байна. Тэгвэл ингэж суух нь зөв үү? Бүгдээрээ ажиглая. Ингэж суух нь буруу юм байна. Хоёр дахь хүүхдийг ажиглая. Хажуу тийшээ далиж суусан байна. Ингэж суух нь буруу. Гурав дахь хүүхдийг харъя. Нуруу цих, хөл тэгш, хараа тэгш байна. Энэ маань ямар суулт юм бол? Зөв суух гэхээр та нарт юу бодогдож байна вэ? Дараагийн хүүхдийг харъя. Хөлөө нугалж дээшээ өргөсөн байна. Энэ суулт зөв үү, буруу юу? Энэ суулт буруу суулт байна. Дараагийн хүүхэд гэдэж суусан байна. Энэ суулт бас буруу суулт байна. Тэгвэл гуравт хүүхэд буюу голын хүүхэд маань зөв суусан байна. Зөв сууна гэхээр яаж суухыг хэлдэг юм бол анхааралтай ажиглаад дэвтэртээ бичээрэй. Зөв суухад эхлээд толгоо тэгш суухна. Дараа нь нуруу цих суухна. Гуравдугаарт гутлын улаа шалан дээр бүтэн тавьж суухна. Тэгвэл зөв суух дарааллаар энэ хөвгөт зөв сууж чадсан байна уу харъя. Толгоо тэгш, нуруу цих, гутлын улаа шалан дээр бүтэн тавьсан байгаа нь зөв суусан байна гэж дүгнэж болохоор байгаамаа. Дэлгэц рүү анхаарлаа хандуулъя хүүхдүүдээ. Энэ дэлгэцэнд хүүхдүүд юу хийж байна вэ? Хүүхдүүд яаж суусан байна вэ? Дэлгэцэнд байгаа хоёр хүүхэд хичээлээ хийж байна. Тэгвэл эдгээр хүүхдүүд аль нь зөв сууж, аль нь буруу суусан байна вэ? Бүгдээрээ зургийг ажиглаад зөв суусан эсхийг олъё. Тэгвэл улаанаар дүрслэгдсэн хүүхэд буруу сууж, ногооноор дүрслэгдсэн хүүхэд зөв суусан байна. Бүгдээрээ гэртээ хичээлээ давтахдаа мөн гэрийн ажил хийхдээ, хооллохдоо, найзуудтайгаа тоглохдоо, хичээлдээ суухдаа, ном уншихдаа эндгээр суултуудыг харж өөрийгөө зөв сууж байна уу, буруу сууж байна уу гэдгийг анхааралтай ажиглах ёстой юм байна. Тэгс сайхан нуруутай хүн бүгдээд суух нь зөв үү? Яагаад? Бүгдээрээ дэвтэртээ хариулж бичээ. Тэгс сайхан нуруутай хүн бүгдээд суух нь зөв үү? Яагаад? Та нарыг хариулсан гэж багш нь найдаж байна. Тэгвэл та нарын хариулт багшийнхан хариултаа таарч байна уу? Ээж ааваасаа тэгс сайхан нуруутай төрсөн ч буруу суугаад байвал бүхтэр нуруутай болно. Энэ хариулт та нарын хариулттай таарч байна уу? Дараагийн асуулт. Ямар хүн
бүхдийг суудаг вэ? Бүгдээрээ хариулж дэвтэртээ бичээ. Буруу сууснаас болоод нуруу нь морь болсон хүн бүхдийг суудаг. Энэ хариулт та нарын хариулттай таарч байна. Нуруу бүхтэр болвол бидний биед ямар өөрчлөлт гарах вэ? Энэ асуултанд хариулж бичээ. Нуруу бүхтэр болвол идэж буй хоолны шингэц болон ходоод гэдсний үйл ажиллагаанд сөргөөр нөлөөлдөг. Ул маар эрүүл мэндийг муутгадаг. Та нарын хариулттай таарч байна. Таарч байгаа бол дэвтэртээ тэмдэглээрэй. Мөн өөрөө өөрийнхөө эрүүл мэндийг муутгах нь зөв үү? Буруу сууж байгаа үйлдэл хиний үйлдэл вэ? Энэ үйлдлийг хэн засч болох вэ? Тэгвэл өөрөө өөрийнхөө эрүүл мэндийг муутгах нь буруу гэж багш нь үзлээ. Энэ хариулт та нарынхтай таарч байна уу? Бүгдээрээ дараах бичлэгийг үздэгэй. Зөв болон буруу суусан хүмүүсийн бичлэгийг үзлээ. Энэ бичлэгнээс бүгдээрээ юу ойлгож авсан бэ? Зөв суухан бидний биед ямар ач тустай вэ? Мөн компьютер болон дэлгэцний өмнө хэдэн минут суух ёстой вэ? Дараагийн асуулт: чи бүхтэр нуруутай болвол сайхан уу, муухай юу? Зургийг ажиглаж харъя. Эдгээр зургаас аль нь чамд муухай харагдаж байна вэ? Та нар яагаад зөв суух хэрэгтэй бэ? Энэ асуултанд бүгдээрээ хариулж бичээ. Та нарыг хариулсан байх гэж багш нь найдаж байна. Тэгвэл дараах хариулт та нарын хариулсан хариулттай таарч байна уу? Хичээлдээ анхаарч сайн сурна.
мөн ард суугаа хүүхдэд саад болохгүй. Мөн нуруу цих болно. Багшийнхан өгсөн гурван хариултнаас үргэлжлүүлээд өөрөөр хариулж бичиж болно. Тэгвэл зөв суухгүй бол яах вэ? Энэ асуултанд хариулж бичээ. Зөв суухгүй бол яах вэ? Багш нь та нарыг асуултанд хариулж бичсэн байх гэж бодож байна. Тэгвэл миний хариулт та нарыгтай таарч байна уу? Бүгдээрээ харьцуулж хараарай. Зөв суухгүй бол эрүүл мэнд муудна. Мөн өндөр болохгүй. Мөн нуруу мөрөө болно. Эдгээр хариултууд та нарыгтай таарч байна уу? Мэдээж зөв суухгүй бол нуруу мөрөөж бид бусдад муухай харагдана. Зөв суухгүй бол яах вэ гэсэн асуултанд багш нь дараах дөрвөн хариултыг өглөө. Эдгээр хариултууд та нарыгтай таарч байна уу? Хэрв та нарын хариулснаас өөр хариулт байвал дэвтэртээ анхааралтай тэмдэглэж аваарай. Одоо сонирхолтой нэгэн зүйлийг хийцгээе. Бид хичээлтэй үедээ өдөрт 4-5 цаг хичээлдэг буюу хичээлийн цагаар бодвол бид өдөрт 175 минут суудаг. Ойролцоогоор 2 дугаар ангийн сурагчид бид өдөрт 175 минут суудаг. Тэгвэл 2 өдөрт хэдэн минут суух вэ? Ойролцоогоор. Бид өдөрт 175 минут сууж хичээл хийдэг юм бол сард ойролцоогоор 64 цаг хичээллэж суудаг. Тэгвэл бид сард 64 цаг суудаг юм бол улиралд хэдэн цаг суудаг вэ? Бид улиралд ойролцоогоор 192 цаг суудаг гэж багш нь тооцож гаргалаа. Тэгвэл бид бүтэн нэг хичээлийн жилийн турш хэдэн цаг сууж хичээл хийдэг юм бол? Бид ойролцоогоор хичээлийн жилийн турш 640 цаг сууж хичээлдэг. Хоёрдугаар ангийн сурагчид өдөр, сар, улирал, жил, минут, цаг гэсэн ойлголтуудтай байгаа. Тэгвэл эдгээр өдөрт, сард, улиралд, жилд сууж хичээлдэж байгаа цаг нь зөвхөн сургуулийн орчинд буюу хичээлийн 35 минутаар үржиж гаргасан хариулт байгаа. Тэгэхээр эдгээр хариултуудыг бүгдээрээ дэвтэртээ тэмдэглэж бичиж авцгаая. За, эдгээрийг бичиж авсан байх гэж багш нь бодож байна. Тэгвэл бүгдээрээ найзуудтай болон өөртөө зориулж дүрм зохиоцгоё. Нэгдүгээрт, эрүүл тэгш нуруутай хүүхэд цих суудаг. Хоёрдугаарт, өөртөө хайртай хүүхэд зөв суудаг. Гуравдугаарт, бусдын үгийг сайн сонсдог хүүхэд зөв суудаг. Дөрөвдүгээрт, ухаантай хүүхэд зөв суудаг гэж багш нь та нарт санаа өглөө.
Тэгвэл бүгдээрээ гэртээ найзуудтай болон өөртөө зориулж дүрмээ үргэлжлүүлэн зохиоцгоё. Мөн бид хичээлийнхээ хуваарийг ялгахгүй хүнд цүнхүүрэх юм бол бидний нуруу мориудаг гэж аав ээж маань болон багш нар маань бид нарт хэлдэг. Тэгвэл бүгдээрээ хичээлийн хуваарийг ялгаж өөрийнхөө нуруунд ачаал өгөхгүйгээр цүнхээ үүрээрээ. Мөн эдгээр өдрүүдэд сууж хичээлэхдээ хооллохдоо найзуудтайгаа тоглохдоо зөв суух хэвшлийг өөртөө дадал болгороо гэж багш нь уриалж байна. Өнөөдрийн хичээл дууслаа. Анхааралтай сонссон хүүхдүүддээ баярлалаа.